Би яг хуу энэ хууль ийм талаар ер нь нөгөө улсын хурал өөрөө хариуцлагатай байх ёстой, хариуцлага тооцдог механизм байх ёстой гэдэг шаардлага байгааг ойлгож байгаа. Байх ч ёстой. 30 хэдэн жил бид нар мөрдөж ирсэн үндсэн хуультай улсын хурал өөрөө үндсэн чиглэлгээ хэрэгжүүлж чадахгүй, ажиллаж чадахгүй байх юм бол ямар механизмаар хариуцлага тооцдог байх юм бэ гэдгээр манай үндсэн хууль угаасаа сул. Тэгээ энэ бол энэ 126 та парламентын үед ч одоо ингээд ёс зүй янз бүрийн асуудал болчоод хариуцлага тооц гэдэг асуудал гараад байгаа гэхээс илүү 30 жилийн хугацааны богшил гэж бодож байгаа. Өмнөх парламентууд улсын хурлын гишүүд хариуцлагагүй ажиллаж исэн учраас энэ олон эмчин иргэдийн бухимдлыг төрүүлээд эргэжсэн ийм шаардлага тавиад байх гэж бодож байгаа. За тэгээд та бүхний оруулж ирсэн энэ хуулийг харсан. Хэрэгцээ шаардлага байгаа дээр та бүхэн улсын хурлын гишүүдийг тэгвэл ийм дөрвөн одоо ийм шалгуураар дөрвөн өөр ийм шалгуураар татдаг болёо гэдэг энэ хуулийн төслийг оруулж ирж байгаа. Энэ дөрвөн шалгуурын чинь хоёр нь бол маш тодорхой. Юм маш объективны хинч харсан маргахгүй энэ бол ойлгомжтой. Энэ бол тэр хуралдаандаа суудаггүй байх, биеэрээ санал өгдөггүй байх. Энэ бол улсын хурлын гишүүн ард түмнийг төлөөлөөд энэ сонгогдсон бол хуралдаандаа орж санал өгч хилцэж энийгээ төлөөлөх үүрэгтэй. Манай одоо чуулганд чинь хизээч ирдэггүй. Манай өргөдлийн байнгын хооронд гишүүн мөртлөө хизээч ирж байгаагүй гишүүн байгаа. Би бол энэ хүмүүсийг улсын хурлын гишүүнийхээ үндсэн үүргийг гүйцэтгэж чадахгүй байгаа гэж харж байгаа. Энэ хүмүүс хариуцлага тооцох механизм байх ёстой. За би энэ объективны энэ хоёр шалгуур дээр бол юм хэлэхгүй. Энэ байх ёстой гэж үзэж байгаа. За нөгөө хоёр буюу одоо өнөөдрийн хамгийн их сэдэв болоод байгаа хоёр шалгуур байна. Нэг нь тангаргаасаа нэтсэн, нөгөөх нь ёс зүйн ноцтой зөрчил гэсэн. Энэ хоёр шалгуур чи ерөөсөө маш тодорхой бол биш, маш субъективны байдалтай байгаа байхгүй юу? За нэгдүгээрх нь тангаргаасаа нэтсэн гэж байгаа. Улсын хурлын гишүүний тангаргийг та бүхэн мэднэ. За яг тангаргийнхаа аль хэсгээс нь нэтсэн гэдгийг нь тэгвэл цэц тогтоох гээд байгаа юм уу? Энэ дээр цэц дээр тангаргаасаа харах юм бол ашиг сонирхлоос ангид байж байна гэдэг асуудал. Энэ ашиг сонирхолд үнэхээр автсан бол эн чинь эрүүгийн хуультай. Гэмт хэрэг болно. Энүүгээрээ тогтоогдоод ороод ирнэ. Тэгэхээр энэ тангаргийнхаа хувьд юу хийн? Одоо гишүүний үүргээ чин шударгаар биелүүлээгүй гэдгийг яагаад шүүх шидэхгүй заавал цэцээр шийдвүүлэх гээд байгаа. Энэ дээр нэг асуулт авъя. За хоёрдугаарт ёс зүйн асуудал байна. Ёс зүй үг байна шүү дээ. Түрүүнээс хойш ёс зүйг хуульчилж болно, хуульчилт юм а гэдэг юм. Ёс зүйг бүрэн хуульчилдаггүй байхгүй юу? Ёс зүйг бүрэн хуульчилдаггүй болохоор зарим нь хуульчлагдаад одоо хуулиараа болоод явна. Зарим нь бол нийгмийн софт хэм хэмжээ хэвээр байна. Тэгээ ийм нийгмийн софт хэм хэмжээг та нар хуулийн хариуцлага болгох үндслэл болгоод ороод ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг чинь буруугаар ашиглах улс төрийн сэтлэг. За хариулъя ажлын хэсгийн 2 номер. За намжим гишүүний асуултанд хариулъя. За бид нар хууль санаачлаагүй. Би таныг тэр нэг ярианд нэлээд олон дурддагдсан учраас та нар гэж. Би хууль санаачлагчид уламжлая. Та нар энийг бол ерөнхийлөгч санаачилж байгаа юм аа. Энэ дээр бас бид бүхэн бас анзаарах болохгүй байна. Занл хэлээгүй. Энэ бол хуульч би хүмүүнтэй хууль зүйн хэлээр ярьж байгаа. Хоёрдугаарт Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн хүчин төгөлдөр шийдвэрүүд байна. Тухайлбал 1994 оны 2 сарын шийдвэр байна. 04-р дүгнэлт. Нятсан эсхийг шийдсэн байна. Тангаргаасаа. Би нөгөө 92 оны үндсэн хуульд байсан шүү гэдэг байгаа энэ юм л та үг. Хин нэгэн өнөөдөр нятсны эсхийг тогтоох тухай яриаггүй шүү дээ. Одоогоос 22 жилийн өмнө үндсэн хуулийн цэц маань тухайлбал улсын хурлын зарим гишүүд нятсан уугүй юу гэдгийг тогтоож ээжээ. Одоо ч тогтоох боломжтой. 19 оны өөрчлөлтөөр энийг нь тогтоогоод нятсан гэдэг нь тогтоогдчих юм бол игүүлэн татна гэдэг нөгөө императив юм хэмжээ биччихсэн. Императив хэмжээ биччихсэн. Энийг л хэлээд яриад байгаа. Үүнээс биш одоо үндсэн хуульд байхгүй юм зохиож яриаггүй шүү дээ. Үндсэн хуулийн дэг журам байхгүй зүйлийг бол бас санаачилж болохгүй. Баярлалаа. За ёс зүйн гэдэг бол одоо ч гэсэн бас хүчин төгөлдөр үйлчилж байна. Ёс зүйн дүрм гэж би хэлээд байгаа. Энд ч одоо би хууль тогтоомжийн нэг хэсэг гэж ойлгоод байгаа шүү дээ. Улсын хурлын тогтоолоор батлагдсан. Та бүхэн дагаж мөрдөж байгаа. Дагаж энэ хуулийн төсөлтэй холбоотойгоор хууль батлагдсантай холбогдох арга хэмжээний тухай тогтоолын төсөлд ёс зүйн дүрмийг шинжилж батлаа гэдэг агуулгаар оруулсан. Эндээ
тухайлбал аль нэг нь нятсан одоо ёс зүйн зөрчил ноцтой гэдэгт нь оруулах юм. Алийг нь удаа дараа гэдэгт нь оруулахын гэдэг их хурл маань өөрсдөө хилцэж тогтоох бүрийн эрхтэй. Энэ бол өөрөө их хурлын онцгой бүрийн эрх учраас энэ хүрээнд нь үлдээж санаачилсан гэж ингэж ойлгож байгаа. За, намын чимэг гишүүн тодруулъя. За, бямжиргал дарга надад нэг тийм юм заах гэдэг хэрэггүй. Би үндсэн хуулийн хүрээнд л асууж байгаа. Тангараасаа няцсан байгаа тэр үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтүүдтэй ч танилцсан. Тэгээ үндсэн хууль зөрчин гэдэг чинь айгүй ерөнхий үг байхгүй юу? Үндсэн хууль зөрчин гэдгийг бид нар үндсэн хууль зөрчсөн хууль гаргаж байгаа юм бол 126 бүгдээрээ тэгвэл хариуцлага хүлээх юм уу? Гэх мэтчлэн энийг чинь наривчил та нар хууль санаачлагчийн зүгээс ямар үзэл санаагаар энийг оруулж ирсэн бэ? Тангараасаа няцсан гэдэг юу гэж ойлгож орж ирсэн бэ? Гэдэг ямиг бид нар үзэл санааг нь бид нар асуугаад ахаар урдаас нэг юм яриад ах юм. За хоёрдугаар дээр шүү дээ, энэ ёс зүй гэдэг асуудал байна. Дүрмээрээ гэдэг ах юм. Би хардаа олон улсын парламентын холбоонд нэг парламентчдын хүний эрхийн хорооны ерөнхийлөгчөөр нь ажиллаж байгаа. Яг энэ асуудал дээр явдаг байхгүй юу? Тэгээ энэ улсуудын асуудлуудыг бид нар бусад олон улсын юм үзэхээр ёс зүйгээр хуульчлагчд болохгүй ёс зүйгээр хуулийн хариуцлага хүлээдэг механизм алгаа. Ялангуяа гишүүнийг татдаг юм алга. Сахилгын хариуцлага хүлээлэг болно. Цалингийн багасга яад. За, хариулъя. Ажлын хэсгийн 2. За, баярлалаа намын чимэг гишүүнд. Монгол улсын үндсэн хуулийг дахиад нөгөө үндсэн хуулиар би танд хэлэх гээд. Дэлхийн бусад улсын үндсэн хуулиас улсын их хурлын гишүүнийг нь одоо Монгол улсад үйлчилж байгаа шиг игүүлэн татдаг улс та нэгийг ч олохгүй. Харьцуулах боломжгүй. Энэ Монгол улсын үндсэн хуулийн дэг журам байхгүй юу? Монгол улсад импичмент гэдэг ойлголт бас байхгүй хуулиар. Цэц юугийн тогтоод юм бэ гэхээр үндсэн хууль зөрчсөн хэсэг, тангараагаасаа нятсан хэсгийг тогтоогод бид нар 19 онд ийм гипотез бичсэн. Монгол улсын их хурл энийг баталчихсан. Харин энэ нь өөрөө чухам юу байх юм бэ гэдэг нь цэцгийн практик бас зарим нэгт нь байна. Цаашид энийг хуулиар наривчлан зохицуулах хэрэгцээ шаардлага гарахыг үгүйсэхгүй. Энийг их хурлын онцгой бүрийн эрхийн хүрээнд тогтооно. Хууль санаачлагчийн хувьд За, намын чимэг гишүүн тодруулъя. Тэгээд энэ нөгөө тодорхой үзэл санаатай тэрийг шалгууруулж авахгүй бол хардаа ингээд ийм юм байгаа үндсэн хууль дээр байгаамаа хамгийн онцлог юм а гэх юм бол бид нар одоо тэрийг тодорхойлохгүйгээр одоо бусад байхгүй юм чи энийг бид нар тодорхойлох одоо юу гэдэг юм боломжгүй гэдээ хайчиж болохгүй шүү дээ. Тийм субъектив байдлаар тэгвэл тодорхойгүй юмыг тайлбарлах боломжтой юмар бид нар хуулийн ийм чухал одоо шаардлага хариуцлага хүлээх юм ороод ирэх юм бол эн чин цаашдаа та хэдийн санаа зүв боловч өөр хүн гарч ирээ буруугаар ашиглах үүд амийг нээд гэдгийг бол та бүхэн бас биднэр заалтгүй мэдчихэж байгаа бах тий. Тэн дээр чин санаа зовоод асуугаад та нар ямар үзэл санаагаар ямар цар хүрээгээр бодож орж ирсэн гэдэг асууцыг асуухаар би бол бас тодорхой ингээ хариулт авч чадахгүй л энэ. Өнөөдөр яг ингээ хилцсгийг байнгын оронд ирж дахиад чуулга явна. Энэ асуудлаараа та бүхэн ч гэсэн бэлтгэлтэй орж ирэхгүй бол надад бол маш тодорхойгүй санагдаад байна. За, хариулъя. Ажлын хэсгийн 2. За, намын чимэг гишүүнд баярлалаа. Хууль тодорхой байх бол өөрөө хэрэгцээ төрийн бас гол зарчмын нэг ээ. Тангараасаа нятсан гэдэг энэ гипотез нь юу байх юм гэдэг нь өөрөө цаашид улсын хурлын хууль, дэгийн хууль, дүрмээр ирлүү зохицуулагдах харилцаатай мэлээ. Энэ дээр бол Монгол улсын ерөнхийлөгчийн хууль санаачлах хүрээ хязгаар нь энэгээр хязгаарлагдж байгаа гэдэг үднээс бас зохицуулахгүй байгаа. Гэхдээ объектив юм бичиж байгаа. Тэрний юу вэ гэхээр тухайлбал тангараасаа нятсан хэсэх асуудлаар шалгуулахаар хандаж болно. Төлөөлөгчийг үүргээ хэрэгжүүлсэн хэсэх асуудлаар хандаж болно. Хууль тогтоогчийг үүргээ хэрэгжүүлэх асуудлаар хандаж болно. Мөн ёс зүй ноцтой зөрчил болон удаа дараа зөрчил гаргасан хэсэх асуудлаар хандаж болно. За, баярлалаа. Хууль санаачлагчийн илтгэл